За, амтангууд байршлуулах гэж байна. Jelly, jelly бас jelly чинь тийм гоё. Би бараг дуртай. Тэгэхээр 5 оруулчих. За, дөрөвт. Chocolate. Би шоколад амар дургүй. Тэгэхээр donut болохоор 6 оруулчих. Powder 3-т. Элсэн чихэртэй. Элсэн чихэр бас амар шүү дээ. Сахартай болчих болно. Тийм болохоор элсэн чихэртэй муухай. Нэг хоёртой maple. Нэгт strawberry in the гуравт. За, тэг ингэж л байх юм бэ. Тэр эсийг нэгтээ солиод солих юм бэ. Нүр тэгэл болоо. Болоо. За за, тэгээд баяртай. Дараагийн бичлэгээр уулзъя. Баяртай.